Үзэгчтэй ээж гэр бүлийн нэвтрүүлэг маань яг одоо амар сайхан ээжигээ энэ удаагийн дугаарт баярлуулахар зорьсон байгаа. Том охин чанцал толмон бидэнд хандсан байгаа. Гэвч их сонирхолтой зүйл болох болно аа. Юу вэ гэхээр яг одоо амар сайхан ээж маань одоо энэ дотор ажиллая гэж байж байгаа. Аа өөрийнхөө ээжийг баярлуулах гэсэн бодолтойгоор биднийг ухтан авах юм аа. Тэгээ өөрөө бол баярлахаа мэдхгүй байгаа. Тэгээд энд бол чанар шалгагчийн ажлыг хийдэг ба бүгд хамтдаа татгшаага орж ээжтэйгээ уулзцгаая. Цэвэрдэр амжтай татгшаа гарч ээж манад ажиллая гэж бич байгаа. Сайн байна уу? Амар сайхан гэдэг хүнтэй уулзах гэсэн. Аа тийш ороод. Ийш яваад үү те? За баярлалаа. Яа, сайн байна уу? Ажил төрөл тавлаг өө. За, амар сайхан их чанаа. Аа, за. Сайхан өвлж гинэ та. Сайхан өвлж чинь. Зя. Эх орон лизинг ээж нэвтрүүлэг. Бас явж байгаа маа. Тэгэд та ээжигээ баярлуулна гэж бидэнд санасан байгаа тий. Таны ээж хиддээ хүм хоёулаа эхлээд танилцъя. Аа, би энд чан шалгач хийдэг. Тий. Энд чи одоо 81 оноос хойш бид нэр хамт ажиллаж байгаас гов комнат 20 хэдэн жил хамт ажиллаж байгаа. Эн чи бас хамт ирсэн. Тэгж одоо 8-9 жил ажиллаж байна. Одоо таны ажил хэр их дуусах болж гин үү? Аа одоо ингэсээ тарж гин одоо. Тарж гин тий. Ажлаа тариал тий. Ээжигээ одоо баярлуулах гэсэн бодолтой байгаа шүү дээ. Ээж маань бас мэдээгүй байгаа. Энэ тал дээр бидний таарч. Харин одоо ээжтэй сюрприз ярих гэж ингээд явах гэж байна. Өглөө хэдэд цуглад юм байж лээ? Аа, манах чинь 8-с цуглад. Өглөө 8-с гэсэн. Тэгвэл яах вэ? За за тэгвэл юу яах вэ? Хувцас хэлээ. За тэгээ одоо уусаа дуусчих юм чинь. Тий, харин тэг хувцас үсээ тэгээд явъя да. За тий. Ээжигээ тухай хоёлоо сайхан яриад илгээл та тий. Аль аймгийн хүн бодоо хэд хурж ийн та ихээсээ хэдүүлээ. Оо манай ээж одоо өөр ханга бүр цөмөнд төрсэн. Хүн бага одоо 81-2 хурж. Сайхан насч байгаа. Тий, харин. Би болохоор ихээс 8 уулаа. Тий, дээр нэг ахтай. Төвний дараа нэг 2 ихж байгаа. Тэгэд би дөрөвдөг нь. Та өөрөө яг одоо хэдэн хүүхэдтэй вэ? Аа би 4 хүүхэдтэй. Хүүхдүүд одоо тус тустай сургууль соёлоо төсөөд тус тустай ажил төрөл хийгээл өөрөө өөртөө тэгээ яагаад явдаг. Та юу нэг ямар одоо ингээ нэг зоригтойгоор ч юм уу тэг хүн болгол яг ээжигээ нэг баярлуулчих гэсэн нэг бодлыг сэтгэлдээ тээж явдаг тий. Таач бас тийм хүмүүсийн хүүхдүүдийнх нь л нэг байх тийм ээ. Энэ талаар бидэнд бас сэтгэлээ оолцооч. Ямар нэгэн боломж зарлаас ээжигээ нэг баярлуулахсан гэж боддөг. Тэгээд ийм сайхан боломж зарж ээжтэйгээ ээжтэй сюрприз ажиллаж байгаад баярлж байна. Танай телевиз зөнгөч бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Одоо явж л энэ да зам жоохон төвчрээд тэн тий. Харин тийм байна. Тий. Юу нэ ээжтэй юу хэрэг цаг цав гаргаж очдөг вэ? Нөө болол очно штэ. Савчлаа гаруул очдөг тий. Таны хүүхдүүд тань дээр хэрэг цаг цав гаргаж ирж байна. Оо ирнэ бас. Бас эгэл гүгэд ирнэ штэ. Хитэн охин хитэн хүүхдээс үү? 3 охин, 1 бандтай. Та хүүхдүүдтэй ямар сургаалыг ээлдэж өгдөө? Өсөж хүмүүжүүлж байна. Одоо тэгэл эрдэм ном, хичээл номоо сайн сураад цаашдаа ажил төрлөө сайн найдвартай хийгээд тэгэл явж ах юм бол тэгээ бол авчих шүү дээ. Өөрөө бас одоо олон төмөнтэйгээ байх хэрэгтэй гэдэг. Ээж ийм сургаалыгаас хүүхдүүдтэй өнгөрүүлэн тэгж чинь харин байн л хэлдэг. За явж лээ тийм ээ. Ингэж яад очинах. Бид бүгдээр хамтдаа одоо яг ээжигээ одоо ажлаас нь авчаад амар сайхан ихчтэйгээ одоо ээжийнхэн гэрлөө олол явж байгаа. Тэгээд цаашаага нэвтрүүлгийг яаж үргэлжлэхийг бүгдээр хамтдаа нэвтрүүлгээс үзнэ үзэгчтэй. Thank you.
гэхээ гинти юм болно. Хойло тэр акшн харья. Тэгвэл энд таныг авчирч ирсэн бас нэг зоригтой байгаамаа. За одоо ингээд яг ямар үйл одоо үйл явдал болохыг бүгдээр хойло хамтдаа цуг харья тэхөө. За. Я энэ таны хүмүүстэй байлаа. Ээж нэвтрүүлэгт яг хүүхдүүд нь ингэж хандсан юм аа. Миний ээж одоо тийм ээ өдөр болгон ээжийнхээ төлөө явдаг юм аа. Тэгээд ээжтэй одоо барьж байгаа сэтгэлийн бэлгэн одоо хараад байхад хизэж багддаггүй. Гэтэл бид гуру яагаад ээжийгээ баярлуулж болдгүй бэ гэдэг үднэс харин танаа хүүхдүүд надад хандаж ээжийгээ баярлуулах саналыг тавьсан юм аа. Энэ маань бол тандаан барьж байгаа гинтийн бэлэг юм шүү. Гайхлаа. Хил хүү болдохгүй юм энэ дэр. За бүгдээ энэ цагаан ширинийхээ урд суув. Тэгээд цаг халуун яриг өнөлий тийм ээ. За. За. Эх орон лизийн ээж нэвтрүүлэгт танаа том охин чанцалт болон маань одоо бид нэг танцсан юм аа. Тэгээд хамгийн гол нь миний ээж ижигэн байдлыг хөндлөлт маш их ингэж одоо тий байга бүхнээ зориулдаг юм аа. Тэгээд бид нэр энийг хараад ээжигээ энэ баярлуулах сэтгэл төрсөн юм аа гэж хэлсэн юм аа. Тэгээд эргээд тэр он жилүүдийг бодоод танд ямар санагддаг вэ? Одоо ерөөсө толгондод үг орж ирэхгүй байна. За миний хүүхдүүд ч өөртөө өөр өөртөө л аваад одоо үдэг зэрэгт болсон хүүхдүүдийн ингээд ийм сайхан ээжгээ баярлуулсан их баярлж байна. Тавтар арч ирэхэд та юу битээр юу ярьж илаа? Ингэн бодчих юу таник юм. Тий, ястаа балаг. Юу ирсэн бэ? Арч ирэндэл гээд харан та юу вэ? Одоо энэ дат юунд арч ирсэн бэл? Ерөөс санд арсангүй. Хүүхдүүдэд байж гэнэ гэж бодсонгүй. Өнөөдөр ээжигээ баярлуулъя гэж хэлсэн чинь үр хүүхдүүд нь харин ингээд сууж ингэ. Харин тий. Тэр нь яст. Тий их. Өндөрл сэтгэлтэй юм да. Ийм л жоохон тийм сандраад ирнэ. Ийм л жоохон толгомдоод байгаа шиг үн тавдаг. Сайхан байгаагаар. Миний хувьд бол манай ээж бол одоо эмээгийн маань байнгын баярлуулах юмсан гэл тий байнгын ярддаг. А хичнээн ажил төрөлтэй ч гэсэн байнга очиж уулзч чаддгүй ч гэсэн нөгөө хайр нь гаднаа халан дотроо гэдэг лүү тий. Тэгээд ерөнхийдөө бол байнга л ярддаг. Ээжигээ нэг сайхан баярлуулад бай гэхэд нэг очиод нэг бараагаа харуулад баярлуулчих юмсан гэд ярьдаг л да. Тэгээ миний юу төрсөн бэ гэхээр ер нь бол үр хүүхэдэн л ээжтэй бүрэн бүтэн халуун ам бүлэрээ нэг дор ингээ байх юм бол хамгийн аз жаргал юм байна гэдгийг аягүй сайн ойлгосон, маш сайн мэдэрсэн. А тэгээд ээжигээ яг миний ээж дандаа ээжигээ баярлуул гэж явдаг юм чин эсрэгээрээ ээжигээ бид нэр сайхан баярлуулчихъя гэж бодсон байхгүй. Тэгээд энэ сэтгэл төрөөд энэ нэвтрүүлэг тандсан юм аа. Өнөөдрөөс биллээ авч ийм нүү. Би нэвтрүүлэг болгондоо хэлэх дуртай байдгийн. Юу вэ гэхээр одоо үр хүүхэд сайн явах юм бол ээжийн сэтгэл төр чинээгээрээ тэнгэр байдаг гэж. Гэтэл өнөөдрөөс их сонин сад юм болоод байна л дээ. Юу вэ гэхээр манай нэвтрүүлэгт ээж маань яг одоо тий ээжигээ баярлуулах гэсэн бодлыг тээжсэн бол харин өөрөө орчилж хандаад ингээд би харин ээжигээ ингээд тийм ээ дүүнэртэйгээ нийлээд баярлуулъя. Миний ээж өнөөдөр ажиллаж амьдраад ингээд ээжигээ сайхан байлгаж байгаа гэдэг учраас надад их сонирхолтой санагдаад тэгээд өөрөө чинь саналигаа сүлээж авсан юм аа. Ээжтэй хэрэг одоо цагтаа өөрөө гаргадгийг тэгвэл за одоо байнга л ээжтэй тэгэл өдрөлгөн хайртай шүү. Энэ бол ерөөсөн хүн болгон байдаг юм шиг байгаа юм тий. Ингээл харж байгаа хүмүүс өдрөлгөн өдөр тутам ингээл хайртай шүү гэж ээжтэй хэлж амжтдаггүй тий. А тэгэд миний үчигсэн бас ялгаагүй. Гэтэ нэг хаяач гисэн гээд бүр зориод ингээл гоё бүх ингээд монголчуудаа ч юм уу тий. Ингээл бүх хүмүүстээ ингээл харуулаад бүр ингээд ээжигээ хайртай шүү гэж хэлээд ингээд тэврээ үнсгэмсэн гэж амирх боддог. А тэгээд энэ мөрөөдөл маань ч өнөөдөр биелж байгаа шиг байна. Миний хувьд бас айгаа гоё аз жаргалтай өдрийн нэг болж байна. За баярлалаа. Ээжиг нэг мөсч хөө. За тий. Хайр үү. Бүгдээ бүгдээс хайртай. Бид нар чинь одоо яг баян ажилтай дотроо боддог гэсэн өдөр болго юм байж
болдгоо. Тэг өнөөдөр бас миний хувьд ч их сайн гоё өдөр. Ээжигээ нэг өдөр баярлуулъя. Үсэндэг одоо сайн өрөхгүй байгаа ч гэсэн цааш чаас тээжигээ энэс илүү их баярлуулж явна. Тэр хүүхдэд нь таны одоо ургуулсан мод, таны ургуулсан үндэс үчир чинь хөдөө өртөл яваад таны хачиг ариун байх хэрэгтэй. Миний хувьд л яг хизээч үгээр хэлж болохгүй айгус. Бидний ийм өдөө зэрэгтэй ингээд таны хайцуу сувлах цагаас таны хийв их том буян байд шүү. Хамгийн гол нь биднийг хувцаар ухаанаар уралж өгсөн миний ээж. Тэгээ үр хүүхдүүд нь таны газар суулгасан нэг нэг ингээд дөрөн сайхан хүрчин эвтэй дөрвөн амьтан гэдэг шиг тийм гоё модыг ургуулад тэгээд айгүй сайхан амьдрал таныхаа хүчийг хариулнаа. Ямар ч гэсэн би ганцхан эрэгтэй хүүхдэн тэгээд би дотор айгүй их боддог ээжийг яг хэрэг хүн талаасаа гэхээр ингээд нэг эмгтэн хүн шиг байнга хайртай дуртай гэж гүүгээдээ чадахгүй ч гэсэн тэгээд ээжигээ би дотор айгүй их бодож өгдөг. Миний ээж тэгж байгаа ингэж байгаа. Яг хамгийн амарыг бодож ирсэн нь би өвөр хангай 256 дугаар зэрэг 40-ны аль бас 2006-аас 7-нд тэгээд манай ээж нэг өглөө ирт ирнэ гэдэг утсаар ирчээд ирдгүү хараал гэдэг хараал гэдэг. Тэгээд би зэрэгт нэг юм зэвсэгтэй үзүүлэх тоглолт хийдэг байхгүй буутай. Амар бэлдээл 14 хоног бэлдсэн юм. Айгүй хэцүү. Тэгэл ээж яг өдөр нь тоглолтоо ээждэг, ээж ирдгүү байдгүй. Хүлээгээл өгдөг байд. Оройн харсан чинь яг тэндээ санаа ээж нэг микрос суул нэг амар юм урзалттай юм шиг. Ингээд яг авэрчсэн бууж иржээс. Тэр бол яг миний хувьд хамгийн бас гоё акшн. Ямар ч гэсэн дэхэд л би нэг хүн яг ихтэй хүн чинь бас тэр юм бол юмийн шууд хилээд л ойлгох юм л. Бас нөгөө жоохон ч үйд юм уу шүү дээ. Яг хүнээс ихийн гараас ингээд тэр хүртэл одоо манай ийм нэг хөөрх юм гэжсэн хүмүүс чинь ном хүн зэрэгцгээ яг тиймэрхүү юм дотор орчгороо хүмүүс айгүй ойлгох юм байл. Ээждэг байсан бол энэ хүн аав ингэхгүй дээ ч тийм үү жоохон тухайн үед бас яг тийм зүйл. Хэдэн нэг айгүй ойлгож ирсэн. Одоо л би яг өрийг харахад өөрөө л тийч бодсон шүү дээ. Тиймэрхүү хол хөндөй байхдсан чихийг арилд. Яг одоо тэгээд ойр байсан ч гэсэн бас одоо өнөөгийн бид нар ч нэг ингээд баг ажил гэдэг болохоор яг энэ шиг ингээд нэг сайн сууж чадахгүй цуг байдаг ч гэсэн бас ийм гоё үгүй чаас баян хэлж чадахгүй шүү. Өглөө ороод гараад та сайн уу, таны ажил сайн уу гэж салцгаж байгаа юм шиг. Тэгэл тиймэрхэл байна. Ямар ч гэсэн ээжтэй маш их артай хүн тэгээд. Энэ үнэн шүү дээ. Аа энэ хоёр ч яллаа. Хамгийн хайртай нь шүү дээ. Тэр болгон баян ингээд хамт суудгуу тэгээд бүгдээрээ ажиллаа ингээд өнөөдөр цогцолцохгаад ээжигээ баярлуулъя гэдэг ингээд өнөөдөр ирлээ. Миний ээж хамгийн өгдөөтэй зүйл нь гэвэлөө яг хөө тэр чиг ирээл бөө өгдөн шүү дээ өгнөл. Тийм. Яг онцлоод одоо тэрний өгдөөтэй юм уу гэх юм бол баахгүй. Надад миний ээж бүх юмний сайн сайхан гоё ганган зүйл. Яг ингээд манай цог 9 давхар. Тэгээд гаднаас ороход яг цонхон дээр шүн нэг 11 12 байр орхорцсон. Хэжж байгаа ороотой орхорцсон. Яг тэнд нэр өвлөгээ сууж идэг л нэг хамгийн их төтөнд тэр. Их төтөө юу гэнэ? Ацааж байгаа сте. Ээж нэг үнэрлдэй ма. Яг тэр нь нэг тийм баян ингээд би гэртээ очихоор хүртэл ингээд үнэрлүүлдэг байхгүй. Тэгээд ээж ингээд үнсгэр яг өдөөс үнэрлдэй. Тэгээд ээжийг эргүүлээд би бас үнэрлэхээр тэр нь хамгийн гоё юм. Манай ээж чи яадаг шүү дээ. Айгуу гоё үнэрлэх шүү дээ. Тэ. Хазар дээр нь үнэрлэн, дохон дээр нь үнэрлэн. Миний ээж нав үнсгтээ мэдхгүй хүн дээр үгээр хэлдэггүй юм. Ямар гоё л мэдрэмт төрдөө шүү нэг тийм талон дуулаа. Яг бас тэр нэг тим гээлх тийм оноод хэлчих хэрэг гоё өгч алдахгүй гэж хэлнэ. Ээж тана нэг тийм амар хайрлсан үнэрлдэг байхгүй гэж. Ингээд ээжи үнэрч гэсэн амар гоё бас. Үнэрлэх гэдэг бол их хүн өрийнхөө муу муха зүйлийг үргэж үнэрлэх ёстой байдгийм байна л та.
А тэгэд тэр үнэрснэрээ тэр хүүхдийнхаа барцтыг арилгадаг гэж ярьд юм байли. Би тэрийг дуулж ирсэн. Миний хувьдлаар бол айгүй тийм тайван юм тийм хизээх шиг юм ийм өнөөдөр сонссон юм ийм өнөөдөрт нь хариуг нь хэлдэг. Дотроо тийм хідэн байдлаар нь өөрөө нугалж одоо хамгийн сүүлд ицсэн хариугаа жинтэй өгөөд ганц хоёр хүүгээр хэлдэг. Тэрний нэг зангаа миний одоо ээжийнхээ дуурайсан занг гэвэл би өшөөг нэг ингэж сонирхоод бариад авсан ажлаа яг ард нь авах юм байна гэхгүй. Тэгээд яг тэр зангийн дуурайсан манай ээж өрөөсөө ямар ч ажил байсан яаж ч одоо юм байсан салгардуулдгүй ажил дүрлдөө. Тэгээд яг тэр юм аа гүйцэд бүрэн дүүцэд байж аж дүүрэн яг тэр юм аа хийж дуусгасны дараа манай ээж өөрөө тайвширдаг тийм цаг характертэй. Оо миний ээж чи ерөөсөө юу шүү дээ. Тэр чигээр л одоо нэг сайхан цөм юу гэдгийг тайван, налгар, тэгээд нуруутай тийм л хүн гэж яддаг. Юмд айгүй зарчимч тэгээд айгүй тайван да юм болгоныг айгүй хүлээцтэй. Өөр аюул бодож тэгж яадаг. Тэгээ ганцаар цэн үедээ чээжигэ бодно. А нэ амар гоё хүмүүстэй одоо ингэж жаргаж цингээд явж исэн үедээ ч гэсэн ээжигэ боддог байнгал. Хүн тий аюул муухан юм биш шүү дээ. Хүнс нэг жоохон даарах ч юм уу, жоохон үлсэх. Тиймэрхүү үедээ аюул сандаг. Га бас аюул их баярлсан үедээ надад тохиолж байгаа баяр дээр ч юм уу яг ингэ сууж байгаа гэнэд одоо байгаа юм нэг би нэг ээжтэй нэг яг ингэж миний ээж хажууд байсан бол нэг ээжтэй энэс нэг одоо хөдлөж өнөр энэ жихэрнээс нэгийг ээжтэй авч идэх юмсэн гэсэн. Яг тийм үед хоёр үед л хүн би л миний хувьд л тийм хоёр үед л ээжийг айгүй санаа шүү дээ. Ер нь л банк сандаг та. Жохоо ирэхэж магадгүй. Хайртай гэдэг үгийг одоо нэг 3 4 нэг юм унтж яхад нь л нэг үнсэжсэн байна. Өөрөө санаж байна байна. Би нэг орооч орчод Тийм үү тийм. Тийм үү. Тийм үү. Тийм үү. Саяхан бас итгэвэн юм тий. Ээжтэй одоо хамгийн сүлд ойрын хугацаанд болстой хэлж амжаагүй. Ажил гэж явсаар байгаа. Гэтэ ер нь бол бас боломж алдал ээжтэй хилдэг. Нэг олон бол биш. Тэгээд ингээд юм чинь бас нөгөө цөөхөн тусмаа үнтэй штэ. Тийм утгаараа. Одоо нэг 2 сар мар юм нь бол хилсэн баха. Уцаар ярих юм бол. Нэг бол ингээд амар гоё бодогдож байгаа шүлэг мүлгээ ч юм уу бодожгаад бичээд мессежээр явуулчихдээ. Намрын уулна бугын урамтхыг сонсоорой. Намайг ухаачхыг үзэх гэж ижим тавурт наслаарай. Миний хайртай ээж дэргэдмийн байж харьлаарай. Хүүхдүүдийнхаа дэргэдмийн байж харьлаарай гэж бичиж явуулсан. Ээжигээ ингээд хажуудаас салгаад ингээд телевизээр ингээд гарна гэж юусэн бодож ирсэнгүй. Тэгээд өнөөдөр ингээд ээжигээ аваа харсан чинь бүр сэтгэл давтлаад нүдэнд нөлөөс цэглэгнээд хэрэвсэн юм хэлэх гэхээр болж өгөхгүй байна. Нэг хэл ам эдрээд эвлэрхгүй шүү дээ. Хайртай шүү ээжтэй. Тэгээд энэ дэвшинц хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Тэр болгон би бас нэг юм бүр анцлж дурдъя гэж бодож таа. Тэр болгон бас миний ээж чинь ингээд 20 хэдэн жил 30 хэдэн жил ингээд ажиллаж байгаа хүмүүс яг байдаг те. Гэхдээ миний ээж бол бас төрийн одон медальтай те. Ийм сайхан хөдөлмөрөө үнэлүүлсэн ийм сайхан хүн болохоор би бас тэр болгон бас хүн болгон ингээд төрийн одон медаль аваад идэг болохоор бас тэр нь миний ээжийн одоо миний хувьд бол бахархах чанарын нэг юм уу гэж бодож байгаа юм аа. Яг хажууд нь ярихад бол надад айгүй гоо. Яагаад тэр би ингээд баян ээжтэй би эндээ ийм ингээд яг энэ болгон бүрэг уудалж ярьж чадгаа. Манай ээж тэр болгон бас ингээд хүү хай ингээд гүүгээд ид өөр айгүй юм дуугай. Тэгээд миг бодоо цаагаараа юмыг хараад байдаг. Наана нэг ингээд идвүүч гисэн. Тийм болохоор бас яг ингээд хажууд нэр хоороо айгүй гоё байд. Миний чинь бас баян ингээд чааш нь яриад идэг юм болмоор юм. Ядаж ойлралтай бай гэж жилдээ ч юм уу нэг тэгээд яриад идэл болмоор. Ер нь л нэг дулаахан шүү дээ ээж ингээд энергич байт юм уу те хүн болгоны ээж нь хүүхдүүдтэй хөөрхөн гэдэг шиг тэгэл ээжийг бол байнгын сандаг тэгээд юм харахаар нэг л дулаахан тэмрээд авмаар юм гэв. Одоо энэ хамгийн шинэ нэг зүйл ээж нь үүдээ хайртай гэдэг. Ээж нь үүдээ хайртай. За тэгээд үр хүүхдүүдийнхаа дэрэгт нь байгаа те
одоо хүүхдүүд нь сайн явж л одоо ээжийнхээ ачиг багхан ч гэсэн хариулъя. Ээжтэй хайртай шүү. Би бас ингэж өнөрсдгийг. Миний ээж миний хувьд бол одоо хамгийн гоё цэцэг. Тэгээд ээжтэй ямар ч гэсэн миний ээж өөрөө цэцгэн дуртай. Би ээжигээ цэцэг гэж боддог. Яг л бас нэг цэцэгний тухай дуу ээжтэй өргөн барья. Гэр бүл хамт авалтан нарны цацрага хатга эрүүн хөрсөн соёод нэса эндра чаралын гэгэн билэгдээ ахлэр цэцгэн сүмүүг дэлэрэрэ инхэр хэндэд бэгчэн талаха ихэн хэр. Эх орон телевизээс бэлгэ өргөдөг ээж гэр бүлийн нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаарт амар сайхан ээжийгээ үр хүүхдүүдийн хамт баярлуулахыг зорилоо. Тэгээ биелээ осон гэдэг сэтгэлтэй байна. Тэгээ халуун дулаан яриатай үр хүүхдүүдийн чин сэтгэлийн үхтээ энэ өнөөдрийн маань дугаартай ээж маань сэтгэл үе байгаа гэдэг сэтгэлтэй байна. Тэгээ ингээ өнөөдөр хүүхдүүдтэйгээ хамтдаа ингээ суугаад там охных нь надаа мөрөөдлөөсөн ээжтэйгээ ингээ бүдээрээ сууж байгаа сайхан хоолоо халуун хоолоо ингээ идэх их ад жагалтай мөч байдгаа гээд хуваалцчихсэн хэдийгээр ада тийм ээ нэгэн дотоо байл та тийм яг телевизийн танаас үзээ сууж байгаа. Тэгээ яг энэ мөчөд бол хамгийн баярлах нь ээж та маань байгаа. Тэгээд таны хэлхийн сайхан үгээр бид энэ удаагийнхаа дугаарыг жаргая гэж бодлоо. За баярлалаа. Одоо хүүхдүүд ингэж байна гэж юусоо санаанд орсонгүй. Би та ингэж сюрприз өрсөнд их баярлалаа. Энэ зашааныг ашиглаад би ээжтэй бас баярлалаа. Тэгээ ээжтэй бас нэг удахгүй ээж дэр очноо гэж хэлмээр. Үзэгчтэй их сайхан зүйл болж байна. Бид яг явын ясаар одоо том охин чанзал толон маань ээж амар сайхныгаа баярлуулсан бол яг энэ цаг мөчөөдөөс ээжийгээ баярлуулъя гэд бид яг маагва дээр яг ирсэн байна. Одоо гэрлүүнд орох гэж байна. Тэгээд та одоо сэтгэл хэрвэн татгшаагаа ороод ээжтэй бас яг үр хозерси юмэг үгүй чин сэтгэлээ яриа гэж дэлхий тийм ээ. Харин цэцгийн баглаа өгөөд ээжтэй ярилцгаа. Их давхар давхар баярлж байна тийм ээ. Харин тийм эмээгээ баярлалаа. Миний охин ч намайг баярлуулад би бас өнөөдөр баярлсандаа ээж дээрээ хурчиж ээжгээ баярлуулъя гэж бодсон байхгүй юу? Дэлхий яг Монголын сайхан бүх ээжүүд л одоо баярлах хэрэгтэй тийм ээ. За бүгд татгшаа гарь. Эйжээ сайхан үлдэж гин үү? Оо сайхан үлдэж, сайхан үлдэж. За охины надаа ингэ дагуулаа түрүүд ирлээ их учиртай. Одоо өөрийнхөө үгийг хэлээд тань нэг зүйлийг авсан байгаа. Тийм өөрийнхөө сэтгэлийнхээ үгийг цаг мөчд хэлнэ. За миний охин чансалм намайг баярлуулад. Тийм миний ээж би бас ээжгээ ингэ давхар баярлуулж байгаа их баяртай байна. Тийм ээжгээ урт удаанаас бидэртээ их төшөг болж сайхан сургаалаа хайлтад сууж авсан гэж бодчих шиг. За за одоо ингэ бид явган явсаар одоо маага дээр хурж ирлээ. Тэгээ тантай сайхан танилцъя. Та айл нутаг усны хүн бэ? Тэгээ ихээсээ хэдүүлээвээ. Оо ихээс тавуулаа. Оо уур ханга бүрдэнтэл төрсөн хүнтэй би. Тэгээ сантад ирээд их олон жил болж гэнэ үү. За тэгээ өнөөдрөөс их гоё үйл явдал жина маагүй. Энэ тана одоо ачууд. Тий ачууд нь ээжигээ баярлуулсан баггүй юу. Тэгээд ээж нь болохоо миний одоо хамгийн хайртай хүмүүс маань бол миний ээж ээ гэх. Тэгээд энэ цаг мөчид ингээд давхар давхар ээжүүдийгээ баярлуулад яваад байна. Ингээд хүүхдүүд нь орж ирээд одоо үр ачаа хүрээлүүлээд тийм ээ. Үр хүүхдүүдийнхээ сайн явахыг хараад ичимийн таасыг сайхан насалж байна тийм ээ. Олоо олоо л эдний үед ачхчууд ч одоо тоолоод би эргэн. Тий. Одоо бас нөгөө
тэр эртрэнд нөгөө ярилцлага өрнүүлж яхад байхгүй байсан гэржсэн охин нас өш тийм ээ. Яг тэнд цэрэнсэн гээд. За тэгээд энэ дэх давхар үйл явдлууд алж байна. Тэгээд одоос ээждээ, эмээдээ хандаж бас өөрийнхөө шин сэтгэлийн үгийг бас хэлэх байх тийм ээ. Ингээ халуун бүлэрээс суугаад иж байгаа нөхцөл. Ээждээ, эмээдээ, ихчтэй, бас жагаа ихчтэй. Хайртай шүү. Та нар минь урт удаа наслаад тэгээ үр ачнараа баярлуулж яваарэ. Чи хэлье. За үнсч ярина. Айн хөөр хардаг. За. За. Зя хайртай шүү. Миний юм урт удаа хайртай шүү. Өөр хөөхтүүдтэй хайртай ажгч нартай. Зя хайртай шүү. За тантай танилцъя. Та энэ маагүй хиддэг охин бэ? Хоёр дахь охин намайг жаргал сайхан гэдэг. Одоо ингээл гоё ээжтэйгээ хамттай өтлөөл сайхан юм а тийм ээ. Оо сайхан байна чи. Манай нэвтрүүлгийн үзээ сууж байгаа үзэгч тааж гисэн тийм ээ. Ингээд одоо цаг зав гаргаж бай. Чадхал юм бол сэтгэл гэдэг зүйл гэдэж багддгүй ингээд халуун бүлэрээ сайхан суугаад нэгэн дор ингээд гэр бүлийнхаа дурсамжтай сайхан зүйлийг хуваалцаад ярилцах онжилуд бидэнд байдгийн биш үү гэдгийг мэдэрч байгаа хаа. Тэгээд эцэгний та тийм ээ урт сайхан наслаарай, удаан жаргаарай. Үр хүүхдүүдтэй үнтэй сайхан сургаалаа өгөөрэй. Тэгээд өнөөдрөөс таны хүүхдүүдийг сайхан явж байгаа юм байна. Төр өстэй хийж чадах зүйлээрээ хөрөнгө оруулах гэдэг чинь их сайхан зүйл шүү дээ, тийм ээ? Тийм тийм. Тэрүүл ингэж явж гин гэдэг чинь сайхных л өштөд яг сайх л явж гин. Таны хэлэх сайхан үгэл яг энэ ээж нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыгаас ингэж жаргай гэж бодлоо. Аа за. За. За энэ өөр хүүхдүүдтэй баярлаа. Ачгч нартаа. Эрүүл сарвал явуул гэдэг чинь хамгийн дээдийн жаргал. Цөмөрөө л ажил төрөлтэй л явцгааж хэд хүүхдүүд мэн. Эрүүлээ бол хүн баламдаа болно. Хоон мод тань эхлэн наадсан басмийн сэтгэл шингэж дээ. Сүүний үнэртэй жаа самхдаа